жоохон хөөхд биш шүү дээ. Гэртээ хонж байлтай гадар юу гээ яваад идэв. Тэр хүний дагуулаа тэр. Өнөөрөө хамтлаа. Хүмүүний амьдралыг тэтгэгч хай. Хэл хязгаар цаг хугацаанд үл захирагдах эрхэм нандин зүйл билээ. Араачтай ганцхан их цай цахирч байгаа юм биш үү тээ. Цаг байгаа юм чи. Цэцгийн янзлчад явъя. Аа. Ээж бид хоёрыг сонгосон юм чи. Сайн байна уу та? Сөхөрсөн хайр зүрхэнд шарах болон үлддэг. Би салж үтсэн учраас надад их аимшигтэй санагдчихэд. Үгүй ч. Хутлаа. Чи хутлаа ярьж байна. Чи хутлаа гэдэг нь надад хэлээч. Аава гэж дуудаж болох уу? Би чиний бодсноор аав ч нэж чадахгүй юм шиг санагдахгүй юм уу? Чи намайг сайхан нар хүлээж авахгүй гэж би мэдчихсэн. Хуучлал зүрхэндэг шарахыг эдгээдэг. Бидний насныхан амьдралыг хар цагаанаар хардаг гэж юм. Кофе ууж өнгөтер хармаар юм байна л да. Тэр үед миний толгойд эргэлдчихсэн цорын ганц бодол бол чамаг. Ямар ч үнээр хамаагүй хөл дээрээ босгох явдал байсан. Чи бид хоёр дахиж уулзах болов уу? Үгүй хаа. Зурган цан чигэлээ надад үлдсэнгүй чи явдаа. Гоблин царлаа. Уран сайхны кино. Тэнгэр сүргэ кино театруудын дэлгэцнээ 8 дугаар сарын 30-наас өдөр бүр.